За, сайн байцгаана уу манайхаан? Та 5 сарын 30-ны хагас сайн өдрийг яг одоо календартаа завгүйгээ тэмдэглээрэй. Учир нь гэх юм бол та сүүлийн жилүүдэд, сүүлийн саруудад ажил, карьер, мөнгө, төгрөг тийм ээ, ар гэр, үр хүүхэд гэж явсаар өөртэйгөө уулзах цагаа гаргаагүй байна шүү. За, тийм учраас 5 сарын 30-нд Болормаа коуч маань Канадаас Монголдоо ирээд хязгааргүй чадамжаа нээ гээд бүхэл бүтэн өдрийн маш гоё ивентийг зохион байгуулахад бэлэн болсон байгаа. Тэгэхээр лекц, бясалгал, дуу хөгжим, бүжиг гээд одоо цогц энэ бүх зүйлс хосолсон таныг чин зоригтны аялалд хөтлөх тусгай найруулгатай маш гоё ивент болох гэж байгаа. Тэгэхээр энэ өдрийг та өөртөө зориулаарай. За, тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг бас энд байгаа QR кодыг уншуулаад мэдээлэл аваарай. Тэгээд тасалбараа хурдхан захиалахгүй бол ерөнхийдөө цөөхөн тасалбар үлдсэн байгаа шүү. Тэгээд та нартайгаа ивентээр уулзцгаая. Тэгээд хамт явах хүмүүсээ бас гоё меншн хийгээрэй. Манайхаан нэг өдрийг зүрхнээс зүрхэнд холбогдоод эго дүрээ хойш нь тавьж байгаад жинхэнэ өөрийнхөөрөө маш сайхан хэзээ ч мартагдахгүй өнгөрүүлье. Тэгээд энэ өдөр бол таны бас амьдралын бас нэгэн эргэлтийн цэг байх болно гэж хэлмээр байна. Удахгүй уулзцгаая.